Нийслэлийн засаг даргын эдийн засгийн хөгжлөд дэд бүтцийн асуудал хариуцсан 1-р орлогч даваа далайг 48 цагийн хугацаатай баривчлан саатуулад байна. Туулан хүртний замтай холбоотой түүнд авилгатай тэмцэх газраас хэрэг бүртгэл нээн хянан шалгаж эхэлсэн. Түүний эхнэр ах туяагийн компани туулын хурдны зам төслөөс 20 тэрбум төгрөгийн тендер авсан. Төрсөн дүү мөнх далай нь Улаанбаатар метро төслийн дараагаар ажилладаг. Яг одоо явагдаж байгаа нээлттэй тендерт өрсөлдөж байгаа 3 Монгол компани нэг нь 2024 он хүртэл анх туяагийн нэрээр байсан компани байн зэрэгээр шүүмжлэлд өртөөд байна. Түүний хамт Авангард уран дизайн and engineering хариуцлагатай хувьцат компани гүйцэтгэх захирал бэлгүүн Абонг хариуцлагатай хувьцат компанийн нягтлан бодогч Болормоо нарыг саатуулжээ. Түүнчлэн авилгатай тэмцэх газраас нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Сэргэлэн Батар нарын 2 хүнийг 48 цагийн хугацаатай төр саатуулжээ. Professional Stroy компаниг хамтран эзэмшдэг Сэргэлэн Батар мөнх сайхан нар нь Сэлбэдэд төв төслийн хүрээнд 230 гаруй тэрбум төгрөгийг ямар нэгэн сонгон шалгаруулалтгүй авсан байж болзошгүй байна. Сэргэлэн охин Янсун цувралын хан Гитэгийн дүрээр монголчуудад танил болсон Солонгосын нэрт жүжигчин Жан Хёг 7 дугаар сарын 11-нд болох 10,000 морьтны ёслолын жагсаалд Мянгатын баатрын дүрээр оролцсон. Жан Хёгоос гадна жагсаалд төв дэлхийн алдартнууд морины илч төлөөлөгчд болох юм а. Тэрээр саяхан манай улсад KBS телевизийн бүтээж байгаа Түүхэн олон ангит киноны зураг авалтад оролцоод мөн Монгол адууны диважин нийгэмд үйлчлэх төрөмс байгууллагын тэргүүн Наранбаатархын хамт телевизийн ярилцлагад оролцсон байна. Сонгуулийн ерхий хорооны мэдээлэл сургалт хийх баг өнөөдрөөс орон нутагт ажиллаж эхэллээ. Нөхөн сонгуульд товлон зарласан 16 аймгийн сонгуулийн хороодод сонгууль зохион байгуулах, улс төрийн намуудад улс төрийн намын тухай хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлээр сургалт зохион байгуулна. Үүний дараагаар сумдад ажиллах бөгөөд сумын сонгуулийн хороодод зориулсан сургалт эх 5 дугаар сарын 3-наас эхэлнэ. Улаанбаатар хотын мод өвлийн улирд утаад ортогт хаврын улиралд тоосонцорт дарагдаж бүглэрсэн байдаг. Тиймээс нэмэх 10 градусын усаар жил бүр угааж цэвэрлэдэг. Ялангуяа шилмөст модны амсрын эрхтнийг цэвэрлэх, мөчир салаанд чийг өгөх, хурдан ургахад дэмжлэг үзүүлэх зорилгоор тусгай зориултын борожуулагчаар угаадаг. Ингэхдээ хүйтэн усаар угаавал мод цочирч хатгаа авах эрсдэлтэй учраас усыг нэг өдөр хонуулж бүлээсгэж орчны температуртай ижил болгосны дараагаар хэрэглэдэг байна. Брэдийн 22 коллеж ихтэй сургуулийн 5,000 оюутныг хамарсан Оросын оюутны хавар уралдааны тэргүүн бариг бүгд найрамдагчдын багшийн сургууль болон Брэд их сургуулийн баг тус эзэллээ. Та бүхэн бол Брэдийн төдийгүй Орос улсын баяр бахархал юм. Ёстой мундаг энэ чигээр байгаарай гэж Брэдийн тэргүүн Алексей Зиденов тэдэнд аваргын цамыг гардуулахдаа хэлжээ. Одоо төрүүлсэн багууд Брэд улсыг төлөөлөн Хабаровск, Красноярскд болох бүх холбоотын шалгаруулалтад оролцох юм. Ice Club-ийн цөөн хорон мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.